Яг чанга аяар гадах боломжтой болсон төрөл хуурнаас одоо хош тэр хөгжмөнийг хилээд байгаа. За энийг ерөнхийдөө сая 1905 оноос хойш ингээд форте пиано гэсэн нэрэн дор бүгдийг нэгтгэж хилээд байгаа гэж хэлсэн. Гэхдээ одоо яг сүүлийн үед бол энэ түүхэн төрөл хуурууд дээр тоглож байгаа мөн энэ дээр одоо судалгаа хийдэг хөгжимчд маань болохоор энэ нэршлэр явхан зогсгүй ма гэсэн одоо бас тийм дүгнэлтэнд хүрээд байгаа. Яг үл энэ дотор маш олон хөгжмийн зэмсгүүд орж байгаа учраас одоо өнөөдөр бол техник технологийн хөгжил маш хурдтай явж байгаа ч одоо компьютерийн модель гэдэг юм гар утасны модель маш хурдан өөрчлөгдөж байгаа шиг 18-р зууны үед мөн 19-р зууны эхэн үед бол төгөлдөр хуурын хөгжил бол маш үүнтэй одоо адилхан хурдтай явж байсан. Тэгэхээр энэ болгоны яг онцлогийг одоо мэдэрч байгаа. Энэ болгоны онцлог дээр тулгуурлаж хөгжмөхийн ач холбогдлын юу байна вэ гэдэг бол өнөөдөр дэлхийн тахнаа их тренд болж байна л да. Тэгэхээр энэ хөдөлгөөн яг октин сургуу байж байгаа гинт ханаас яаж гарч ирсэн бэ гэхээр Америкийн нэгд төгөлдөр хуурч хөгжим судлаач сургууль хөгжүүлэгч Корнел их сургуулийн доктор Малком Билсон гэж хүн болвол 1970 оноос эхэлж энэ түүхэн төгөлдөр хуурнууд дээр тоглож эхэлсэн. Ингэж тоглож эхлэхдээ анх болвол яг нөгөө барок хөгжмийн хамтлагуудтай, эртний хөгжмийн хамтлагуудтай одоо трио маягаар тоглож эхлэв. Тэгээд явандаа болвол энэ түүхэн төгөлдөр хуурны ач холбогдлын талаар лекц сургалт семинар зохион байгуулж ирсэн. Тэгээд энэ түүний одоо яг ярьж байгаа энэ үндслэл төвшүүлж байгаа зүйлүүд нь Европ руу маш хүчиг аваад тэгээд Европ өөрөө маш олон түүхэн төгөлдөр хуурнуудын үлгийн утга учраас уламжлаад үндэс уламжлаад маш олон түүхэн төгөлдөр хуурнууд бол сэргээн засварлалтанд орж ирсэн. За улмаар сэргээн засварлалтанд орсон төгөлдөр хуур дээр одоо олон янзын тоглолтууд арга хэмжээний зохион байгуулалттай болсон. Тэгэхээр энэ одоо үе шалтгааны бас нэг гол онцлог нь юу гэхээр одоо түүхэн төгөлдөр хуурыг эргэж тоглох болсон гол шалтгаан бол орчин үеийн төгөлдөр хуур бүх төрлийн репертуар буюу уран сан тоглоход хангалттай боломж илэрхийлэх хэмжээнд олохгүй байгааг анзаарч ирсэнтэй холбоотой. Ялангуяа 18-19-р зууны их үеийн хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг илэрхийлэхдээ энэ асуудал хамаарна. Үүнээс улбаалаад янз бүрийн шалтгаанаар олон янзын редакцлс нотууд гарч ирсэн. Энэ нь орчин үеийн төгөлдөр хуур дээр илүү тохиромжтой байдлаар 18-19-р зууны үеийн хөгжмөд тавилуулсан хичээсэн авч хөгжмийн зохиолчийн зохиосон үндсэн хандлага, зохиолын өнгө төр, хэллэг, өгүүлбэр зэргийг маш их өөрчилсөн, бас гойволсон редакцууд ч бий болсон. Тиймээс одоо сүүлийн үед ялангуяа үр текст буюу редакцийн нэмэлт тэмдэглэгээ гойволд байхгүй их нотыг ашиглах. Гэхдээ их нотыг нь яг тухайн үеийнхэн нөхцөл байдал хэллэгээр нь ойлгож унших шаардлага одоо өнөөдрийн хөгжимчдэд тулгарч гарч ирж байна. За ялангуяа одоо 2-р дайнаас хойшоо түүхэн төгөлдөр хуурнууд бол мартагдсан байгаа. Энэ дэр бол яг Steinway төгөлдөр хуурын бас өөрөх нь ач холбогдол талаас уламжилж байгаа. Одоогийн бидний хэрэглэж байгаа орчин үеийн төгөлдөр хуур бол болохоор 1870 онд одоо Steinway төгөлдөр хуурын бий болгосон тэр үндсэн технологи системээр явж байгаа. Тэгэхээр одоогийн бидний хэрэглэж байгаа бүх одоо Оросын төгөлдөр хуурууд Kawa, Yamaha, Fatsia гэдэг бүх хөгжмөд гэсэн яг 1870 оны механикаас тийм их өөрчлөлтөө тийм хөгжмөд бидний явж байгаа. За тэгэхээр одоо орчин үеийн төгөлдөр хуур энэ түүхэн төгөлдөр хууруудын ялгаа нь юунда байгаа юм бэ гэдгийг тайлбарлахыг оролдъё. Төгөлдөр хуурын одоо орчин үеийн төгөлдөр хуурын одоо дотор нь байрладаг модон цар болвол модон цар нь дотор байрладаг хүрээ нь болохоор төмөр болсон байгаа тийм үеиг бол яг системийнх нь хийж эхэлсэн. Тэгэхээр ингэснээр одоо хөгжмийн үндсэн хэмжээ томорч дууралт нь илүү чанга өргөн болж ирсэн. Энэ ялангуяа оркестртай хамт тоглоход одоо оркестр хэмжээг хангалттайч хамт тоглоход одоо ач холбогдолтой болж ирсэн. Өтгөн өнгөнүүдийн утаснууд нь бол тэр чигээр одоо форте пиано бүх түүхэн төгөлдөр хуурын бол бүх утаснууд хөндлөн чигтэй байдаг бол 1870 оноос хойш Steinway төгөлдөр хуурнууд дээр утаснууд нь давхарлаж орж ирсэн шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ нь бол дээд дунд зэрэг өнгөнүүдийг ижил төвшөнд ялгамжтай тоглоход боломжтой болгож өгсөн.
гурав дахь өөрчлөлт юу гэхээр double skating буюу erratic repetition action гэсэн тэр хөдөлгөөн бол алханд орж ирсэн байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бол нэг даралтын нэр олон удаа одоо хурдан тоглох боломжийг үүсгэсэн мөн алхны хэмжээ бол томорсон байгаа. Түрэн төгөлөг гурав дээр бол алх бол нэгдүгээр хэмжээний хувьд жижигхэн, хоёрдугаар арьсан бүрэлдэхүүн байдаг. Болвол одооны бидний хэрэглэж байгаа төрлөөр болохоор нактаршсан ноол уран тийм том алхтаа болсон байгаа зү шүү дээ, тийм ээ. За тэгэхээр эндний одоо сул тал нь орчмын төгөлөг гуравтай түрэн төгөлөг гуурыг харьцуулахад орчмын төгөлөг гуурын сул тал нь юу байна гэхээр одоо давхардаж огтлцсан нотон говь төр доод регистрийн утаснууд давхардсан байгаад хэлээд байгаа шүү. Аккордоор тоглоход ялгарамжтай тодорхой дуурдаггүй болсон гэж байгаа. Тэгэхээр энэ бол яг фортепиано дээр хэрэг бид нэ тоглож сонсох бол ялгааг нь илүү мэдэрнэ. Үүний маш тод жишээ бол Бетховений зохиол дээр гардаг. Бетховен дээр маш тодорхой жишээнүүд энэ дээр дуурдагддаг. Яг тэгэхээр одоо Бетховений зохиолууд дээр форте субито пиано гэсэн тэмдэглэлээр бий гэж хэлдэг тийм үү? Хоёр фортаны араас шууд пиано тэмдэглэсэн. Тэгэхээр энэнийг бол орчин үеийн төгөлтөр оролцол гүйцэтгэх өнөр юм байлаа боломжгүй байгаа. Бид нэр Бетховений 8 дугаар санаат буюу патетик санаатыг авч үзэх гэдэг юм уу? Фортиссимо аккорд тоглолоо шууд аялах болохгүй яагаад гэвэл энэ дуун угаасаа хөгжмийн нөхцөл байдал нь урт үлдчихэж байгаа. Гэтэл форте пиано дээр бол ийм эффект байдаггүй. Нэгдүгээр аккордны өмнө нэг нэгээр маш сайн тодорхой сонсогддог. Бүгд хоёрдугаар форте пиано аачмаар хурдан замхардаг гэсэн үг. Тэр одоо энэний бас нэг топ жишээ бол Шопений педалын дээр ажилладаг шүү дээ. Шопен өөрөө маш урт педалнуудыг биччихсэн байдаг. Гэтэл одоо бид нэр орчмын төгөлдөр гур дээр одоо тэр педалыг байгаа чигээр нь тоглохоор заваарч сонсогдох гээд байдаг тийм. Гэтэл аяг Шопений өөрийнх нь тоглож дуралж исэн плейл хөгжмийн зэмсэг болохоор педал нь бас хурдан замхардаг байсан учраас яг тэр нөхцөл байдлыг жишээлбэл ийм ялгаатай байгаад байгаа. Танд нэг минут байна. Үгүй за одоо юу ч амжилтгүй шүү. Тэр энэ одоо Европ яаг тренд болоод байгаа гэхээр жишээлбэл олон улсын маш олон том Ази хэрэглэхийн уралдаан тэмцээнүүдэд гардаг асуудлууд юу болдгоо гэхээр одоо Моцартыг яг Моцарт шиг тоглолцсонгүй, Бетховений одоо экстилийн гаргасангүй ч гэдэг юм уу тийм ийм маргаан бол дандаа олон улсын тэмцээнүүд юм дараа гардаг. Тэгэхээр энэ маргаануудыг эрсдлэх шийдвэрлэх гол юм бол яг энэ эргээд түүхэн хөгжмөд төр яаж дуурч байгаа юм, тэмдэглэлийн уур текстийг энэ хөгжмө энэ одоо оролцогч яаж зөв илэрхийлж чадсан юм бэ гэдэг одоо энэ шалгуур дээр бас сүүлийн их үнэлцэлдэг болсон байна. Тэгэхээр одоо энэ нөгөө дэлхийн тахнаа тархалтын талаар би бас сүүлийн үеийг хэлгээд байна л да. Энэ бол одоо Америкийн Нью-Йоркийн Корнел их сургуулиас 1970 оноос эхэлж энэ хөдөлгөөн эхлээд Европ байр бол маш хөргөн мөрөд хамаарсан байгаа. Тэгэхээр энэ дотор одоо хамрагдж байгаа улсуудыг ингэ хилээд явчих. Одоо жишээ нь Италид гэхэд бол олон консерваторууд байгаа. Гэхдээ бүгд бол биш. Тэгэхээр за эндээс хэлэхэд Италид бол Италийн Флоренц хотод бол яг Кристофоро Бартоломеи Академи гэж байгаа яг одоо юм төгөл төгөлтөр хурд мэрэгшин суралцах боломжтой. За тэгээ ийм анагийн олон улсын хөгжлийн академид мөн энэ сургалт ордог. Фабриано хотод бол бас жишээлбэл яг төгөл төгөлтөрийн төгөл төгөлтөр музей гэж байна. Энийг дэрэлдэх академи бас байгаа. Перужа хотын хөгжмийн консерваторт бол яг төгөл төгөлтөр хурын факультет гэж байгаа. За тэгэхээр Парисын консерватор бол энэ ч бас гол хөр гүцтгэн. Голландаас Амстердам, Гааг хотод, Австрид болохоор Вен, Зальцбург хотуудад бол яг энэ төгөл төгөлтөрийн мэрэгшин сургалтууд явагдаж байна. Английн Лондон, Манчестер хотуудын консерваторууд бас явагдаж байгаа. Бельгийн Брюссель зэрэг улсад бол Европ та яг энд одоо тэргүүлж байгаа толгой улсад байна гэсэн үг ээ. Одоо тэгээд сүүлийн үед бол Азад энэ хөдөлгөөн бол маш бас хүчтэй өрнөж байгаа. Аз тэгээс бол Японы Токио болон Осака хотны хөгжмийн их сургуулиуд мөн Сеулийн консерватори, Хятадын одоо яг Төв Централ консерватори мөн Шанхай хотын консерваторууд одоо төгөн төгөлтөр гурын сургалтыг нээчихсэн байгаа. Тэгэхээр энэ Азийн ялангуяа орнууд бол яг Европт байгаа тэр уламжлалт бэлэн байгаа тэр хөгжмүүдийг хэрэглэх боломжгүй байгаа. Мөн нөгөө талаар энэ хэрэгцээ энийг сонирхдаг хүмүүс маш их болсон учраас төгөн төгөлтөр уруудын үн сүүлийн үед маш өссөн. Тэгэхээр ийм үнэтэй хөгжмүүдийг авах боломжгүй ч гэдэг нь сургалтанд ашиглах боломжгүй байгаа хүмүүс юу хийж байгаа гэхээр одоо энэ хөгжмүүдийн А копиг хийлгэж байгаа. Тэгэхээр одоо яг хуучин тэр одоо